улсын хурлын дарга ирэх юм биш үү дээ. Монгол улсын засгийн газраас 2021 оны 5 дугаар сарын 12-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн виртуал хөрөнгө үйлчилгээ үзүүлэгчийн тухайн хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2021 оны 11-р сарын 18-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр инновац сахин бодлогын болон эдийн засгийн байнгын орон шилжүүлсэн. Инновац сахин бодлогын болон эдийн засгийн байнгын орооны 2021 оны 12-р сарын 14-ний өдрийн хамтарсан хуралдаанаараа дээр хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйл заасны дагуу явуулж нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг төсөлд нэмж тусган эцсийн хувилбарын төслийг бэлтгэхийн та бүхэн тараасаа Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ виртуал хөрөнгө үйлчилгээ үзүүлэгчийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явуулсан талаарх инновац сахин бодлогын болон эдийн засгийн байнгын орооны хамтарсан танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг эзэссэн баталж өгөхийг та бүхэн хүсье. Баярлалаа. За, байнгын орооны танилцуулгатай холбогдуулж асуулт асуух